Шалгалт ажиллах зааварчилгааг хүргэж байна. За тэгэхээр би систем рүүгээ нэвтрээд орчихсон байгаа. Системийн маань нүүр хэсэг нь энд харагдаж байна. За шалгалт нь системийн нүүр хэсэг дээр хамгийн дээд хэсэгт нь ингээ гараад ирдэг. За тэгэхээр энэчнээсээ эхлүүлэх гэсэн товчийг дараад шалгалтаа шууд эхлүүлээд ажиллах боломжтой. За хоёрдугаарт миний сандс руу ороод шалгалт гэснийг сонгоод орохоор за энд мөн адил шалгалтууд нь энэ дотроос хадгалагдаж байна. За тэгэхээр мөн адил эхлүүлэх гэсэн товчоо дараад шалгалтаа эхлүүлээд ажиллана. За энэ мэтчлэнгээр шалгалтаа ингээд ороод ажиллана. За би та бүхэндээ шалгалтын үр дүнг харуулахын тулд шалгалтаа шууд дуусгачээ. За ингээд шалгалтын маань дүн илгээгдсэн. Бүгдээрээ шалгалтынхаа үр дүнг харахын тулд энэ шалгалт гэсэн цонхон дээр дарж ороод за гүйцэтгсэн шалгалтууд руу орохоор таны хийсч дууссан шалгалтууд энд хадгалагдана. За ийшээ дарж ороод шалгалтынхаа үр дүнг харъя. За ингээд нийт 50 тесттэй шалгалт ажилласан байна. За доош нь гүйлгээд асуулт төс бүрээр нь бид нар үр дүнгээ харж болно. За дээр нь энэ баруун талд байгаа бодолт гэсэн үгэн дээр дарахаар за энэ асуулт яагаад энэ хариултыг сонгох болсон бэ гэсэн үндслэл нь энэ бодолт хэсэг дээр байгаа. За ингээд хараад явах боломжтой. За ингээд шалгалтынхаа үр дүнг ингэж харах нь.